сайн байна уу? Өнөөдөр нөхцөлдөө бид өвсгий долоо үсгийн бичиг аргаас олцгаа. Энэ бол цагаан толгойн хүснэгт. Хөндлөнөр өн гэж хэлнэ. Голдоор бол мөр гэж хэлнэ. 16 мөр байна. Хамгийн түрүүнээ а ө и о у о у бол Монгол үсгийн долоон өвсгий мөн. Тэгвэл бид өвсгий долоон үсгийн бичиг аргаас олсон юм. Бичигтэй ийм гол шугамтай боловсролын дотор гэж бичсэж байна. Эсвэл ийм дөрвөлжийн шугамтай чаасандар бичсэн ч болно. Бир бол ийм бирээр бичнэ. Бүдүүн найрны тодорхой харагдах болохоор бид энэ бирээр бичих болно. Монгол үсгийн эхлэн боловсроход 5 шугамдар бичдэг. Энэ бол гол шугам. Тэгвэл гол шугамдараас бид боловсрож бичнэ. А бирээр дараас хийгээд 90 градусын өнцөг гаргаад шүд гаргаад доошоо татаад бирээр дараас хийгээд сүүл гаргаад бирээр хураана. А энэ тедэм бол 90 градусаа дүндүү ийм мухуу өнцөг гаргах юм уу? Эсвэл дүндүү хурц өнцөг болчих нь бас өвгөө харагдана. 90 градус бол яг таар уу. Тэгвэл ө тедэм адилхан 90 градус шүд гаргаад чацлаг бир өргөс хийгээд бархийн уяар дараас хийгээд өргөнө. Тэгвэл энэ хоёр урт нь адил байх хэрэгтэй. Дөрхийн урт болоод доорхийн охор болчихвол бас өвгөө. Эсвэл дөрхийн охор болчиход доорхийн урт болчихвол бас ийм өвгөө үсэг болчихно. Цацлыг гаргахта хөнгөөхийн бир явуулаад бархийн уяар дараас хийгээд тэгэхээр өргөн. Тэгвэл и 90 градус гол шугамдар өчөөд доошоо нуруу гаргаад бичхэн ном. Ийг бичгэд нуруунд дэндүү урт болчихвол бас өвгөө. Эсвэл энэ жоохон ном нь бас дэндүү их болчихвол бас өвгөө. Их багийн харьцаагийн сайхан тохируулах хэрэгтэй. Тэгвэл а о бичих арга нь адил байдаг. 90 градусын өнцөг гаргаад гол шугамдаар нуруу гаргаад гэдэс гаргана. Гэдэсийг гаргахдаа бүб бөмбөрөө гаргаас ч болно. Гэвч 90 үед игэд нуруу гаргаад ошоо жаахан өн хөсөд ирээд асхан шугам гаргаад төрхийн бөмбөрөө гаргаа. Яма хийх. Одоо нөгөө тавьчихна. О у а у бичих арга нь адил байдаг. Гэдэс дэндүү их болвол бас өвгөө. Эсвэл дэндүү баг болчих нь бас өвгөө. Тэгвэл о у бичих арга нь бас адил. Нуруу гаргаагаад энд хүртэл о утай адил.
тэгээд доошоо жахаа сүүл гаргана. Уу. Сүүл гаргахтаа аажмаар бирэ өргөнө. Өргөхгүй маягтай. Монгол усгийн цагаан толгой бол 3 хувралтай. Үгийн эхэнд орох, донд орох, адагт орох хэлбэр байна. Тэгвэл бид өгсгийг 7 усгийн 3 хувралыг бичиж сурья. Гэрэл үсгээр а ингэж бичнэ. Тэдэм гаргаад, хоёр шид гаргаад, доош нуруу. Жишээлбэл ах. Ө талгаа гаргаад, нэг шид нуруу гаргана. Адэл тав. Нэг шид дотор. Өж. Тэгвэл и шилб гаргаад доошоо нуруу татна. И има. А у бичиг гарганы адил толгой гаргаад гүдэс гаргаад доошоо нуруу гаргана. Толгой гүдэс доошоо нуруу гаргана. Жишээлбэл от о ус о у хоёр бол адил байдаг. Толгой гүдэс энд хүртэл о үтэй адил. Тэгээд доошоо шилэг гаргаад нуруу татна. Гүдэс гаргаад шилэг гаргаад нуруу татна. Уу. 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 Жишээлбэл он үхэр. Тэгвэл дараа нь үгийн донд орох хэлбэрийг бичнэ. Үгийн донд орох хэлбэр бол дөрөө нуруутай. Нэг шид гаргаад доошоо нуруу татна. Дөрөө дор нуруу бол дөрөө орохын үсгтэйг холбохын төлөө байдаг. Ө бас адилхан бичиг гаргах адилхан. Онших үед ялгаадна. Жишээлбэл үгийн донд орох а та а ө өмө ө
эсвэл үгийн домд орох ий бол нуруу гаргаад, шилэг гаргаад тэгэхэд доош нуруу татна. Ий. Имийн гол ий. Ий. То үгийн домд орох ий. Ий. А уугийн бичгээр уугийн домд орох зөвхөн гдэс нуруу гаргаад гдэс гаргаад нуруу гаргах а у а охор у Одам Угийн домд орох о хор о одам Тэгвэл о бич харан адил нуруу гаргаад гдэс гаргаад шилэв татаад доошоо нуруу татна Төсөө нуруу гаргаад, гэдэс гаргаад, шилэв гаргаад, нуруу татна. Төсөө үлгээ. Үлгээ. Үжүг. Үгийн домд орох у дараа нь үгийн адагт орох хөлбөрийг бичиж боловсруулна. Үгийн адагт орох а хоёр хөлбөртэй сүүлийн хэлбэр болоод орхиж хэлбэр тийшлэн тийшлэн ам сүүл сүүл орхиц ша ө үгийн адагт орх хэлбэр нь атай адилхан байдаг сүүл буюу орхиц цацлаг жишээлбэл өвөг Ого, о, бука. Тиселун, архич, бол, бей. И, чахан нам. Тиселун, ай. Ай да, ай. Үгийн адагт орох о, у, өрөө нуруу бол нуруу нь бол төшөнг гардаг. О, у бичиг харган бүр адил байдаг. Жишээлбэл о мод нуруу гаргаад гдэс гаргаад ном гаргана. Миний том ном гэж хэлдэг.
мод у у ус у у ху үгийн адагт орох у тэгвэл у хүч хүч у у хүч ч у өндөр гин адаг дарга хэлбэр адилхан байдаг. За тэгвэл бид өгсөй 7 өсгийг бичиж боловсрлаа. Та хэрвээ ямар асуулт байвал над үүгэлдэнгэрээ.